Game of Thrones буюу Хан ширээний тоглоом киноны сүүлчийн 8 дугаар бүлэг үзэгчдийн хүртэл гарч эхлээд байна. Тэгвэл тус киноны 8 дугаар бүлгийн 4-р анги дээр Данарис Таргариан-ы орд Starbucks-ийн кофений аяг гарч бай дүрс гардаг. Тухайн алдааг Хан ширээний тоглоом киноны шүтэн бишрэгчид тэр даруйд нь анзаарч зургийг нь аван Twitter хуудасаар дүүрэн жиргэжээ. Хан ширээний тоглоом кино нь Америк төдийгүй дэлхийн олон улс орнууд тэрч байтугай Монголд хүртэл алдаршаад байгаа. Түүнчлэн тус кино гаргаж байгаа HBO компани нь Columbia Records дуу бичлэгийн студитай хамтран цувралаасаа сэдүүлсэн цомог хүртэл гаргасан. Тус цомог нь нийтдээ 14 дугаар юм. Хан ширээний тоглоом кино нийтдээ 8 бүлэгтэй ба хамгийн сүүлчийнх нь бүлэг болох 8 дугаар бүлгийн 4-р сарын 14-нөөс олон нийтийн хүртэл гарсан. 8 дугаар бүлгийн 6 ангитай бөгөөд анги тус бүр нь бүрэн хэмжээний кино шиг уртдаа байгаа гэдгээрээ шүтэн бишрэгчдийн анхаарлыг ихэд татаад байна.